Арам түргээх мэдгчтэй лав гарын бүрийн 21 цагаад 40 минутаас үзэгч та бүхэн хүрдэг. Би Монгол хайртан нэвтрүүлгийн шин дугаар эхэлж байна. Яг одоо бид Плахановын нэрэмжит дунд сургууль дээр ирсэн байна. За энэ сургуулийн түүхийн багштай бид өнөөдөр ярилцсан. Түүний Монголд амьдарч байгаа амьдралын талаар, за Монголд байгаа амьдралын одоо хан талаар одоо бүгдээрээ ярилцсан. Танд арам түргээ. Минь түргээ. Орой минь түргээ. Урилга хүлээсэн баярлалаа. Баярлалаа. Та манай үзэгчд өөрийгөө нэг танилцуулахгүй юу? Аль улсаас, аль улсын иргэн, хизээ Монголд ирсэн? Би Оросоос ирсэн, Орос холбооны улсаас ирсэн. Монголд анхнаудаа 2008 онд ирсэн. 2013 онд амьдардах ажиллах гэж ирсэн 13 оноос. Хамгийн анх та Монголд 13 онд ирсэн? Хамгийн анхнаудаа 8 онд. 2008 онд. 13 онд Улаанбаатарт ирсэн. Улаанбаатарт ажиллах гэж ирсэн. 13-с 15 оны хүртэл 2 жил үндэсний сургуульд ажилласан. Дараа орос руу диссертац хамгаалах гэж гарсан. 16 оны сүлд буцаж ирсэн. Та одоо яаж яваад Монголтой ер нь холбогдчихв? Вот энэ бол магадгүй анх хамгийн хэцүү асуулт яг гэж би Монголд ирсэн. Но би зүгээр Монгол уксатны зүй сонирхол чинь. Монгол уксатны зүй энэ бол миний судалганы сонирхол. Судалганы сонирхол. Вот би анхны ода бас дараа 13 оны Улаанбаатарт ирсэн яг гэж би зүгээр Монгол уксатны зүй Монгол уанжлалт. Судлах гэж ирсэн. Та одоо монгол хэлийг хичнээн жил одоо монгол хэл судалж байгаа лээ? Монгол хэл хизэч хаанч сурагүй. Сургуульд бол сураагүй юм байна шүү дээ. Сургуульд хинт зүгээр би вот 8 онд, 9 онд, 10 онд, 11 онд баруун монгол байгаад би монголоор юу ч ойлгоогүй. 13 онд Улаанбаатар дээрх ирсэн үндэсний сургуульд ажил чихэлсэн, тэнд би орос хэл заасан. Миний оюутнууд орсоор ярьдаггүй, би монголоор ярьдаггүй. Миний оюутнууд орос хэл сурч хүсээгүй, би монгол хэл сурах ёстой байсан. И тэндээс би магадгүй миний оюутнуудаас хичээлэндээр би орос хэл заагаад заадаггүй гэвч оюутнуудаас би монгол хэл сурсан. Магадгүй. Ну, ошо гуданж дээр, захан дээр явсан, тэн хүмүүстэй ярилсан, и тэндээс бага-бага монгол хэл сурч ирсэн. Монгол хэл сурах танд хэцүү байна уу? Хэцүү, тэгээ зундо ялгаатай, тэ? Адилхан биш. Монгол хэл хэцүү. Зундо, вот монгол хэл гуру ук хам орсон хүмүүсэн тул хамгийн хэцүү юм бол ө үлгий, ү үндэс, ү үрхайма. Вот ингуру хамгийн хэцүү. Зарим хүмүүс 15 жил монгол амьдардаг, гэвч энэ үгсийн ялгаа ойлгож чадгүй. Та одоо түүхч мэрэгчлээ тийм ээ. Тэгэхээр баруун Монголын ёс заншлыг илүү судалж диссертац бичихээр явсан гэж хэлсэн. Ер нь энэ судалгааны ажлынхаа талаар тань ярьж. Нэг дугаар курсын дараа би Хофт аймаг, Уфс аймаг, Байнурги аймагт ирсэн. И тэнд зундо Янсбур монгол ястан амьдардаг гэж мэдсэн. И тэндээс их сургууль төгсөөд миний судалгаа үргэлжлүүлж хүссэн. Ямар СДФ авах хэрэгтэй вэ гэж би асуусан. И зундо ном уншсан. Монголд зундо шин СДФ багат, шин судалгааны СДФ, шинжлэхүханы СДФ багат. Би ухамсар авсан. Ухамсар. Уксатны ухамсар, монголоор ухамсар, орсоор этничность, самосознание, англихилер, энэ бол этносити, этносити, этничность. Ягод би монгол хун вэ,
Энэ бол хамгийн гол асуулт миний СДФ. Ну би монгол хүн биш, тэ? Тийм учраас надаас зарим эрдэмтэн асуусан. Яг гэж чи монгол хүсэт нэг хамсар судлач чадахвэ, тэ? Ну би зөндө цаг олон цаг хүмүүстэй ярьсан. Хүмүүс энэ бол миний хамгийн гол ундас миний диссертацийн ундас, тэ? То есть ханас энэ бол бару монголчуудын усл дурвун айрадын талар дурвун айрдын талар бичих ёстой байсан. Монгол бару монголчуудын усл дара социализмын уйет ю болсон ве социализмын уйет бух нарымдык монгол арт усл ник ундас андердых ёстой един заскин талар, ой, заскин бодоро, да, бодлор. И гивч я гад дал джил онгород, а одо бару могол чут ульдесан, да. Хофт тот, хин ульт алтай врянхает, уфс дербет баят, хотон дзундо. Янсбур ястан ульдесан. Яг гэж хатгалсан. Соёлоо хатгалсан. Соёл, хилний айлаг. Айлаг, хилний айлаг шо соёл уламжлалт яг гэж хатгалах ёстой вэ. Энэ бол сэнэр холтой, тем учраас дараа би диссертация хамгаалгас хойш, арун зургаунд би Томск хотод диссертация хамгаалсан. Уламбатар ирээд миний судалган үргэлжилж хүс чинь. Одоо та ингээд монголч нь бол одоо олон хөксаатай ястай үндэстэй шүү дээ. Тэгэхээр заавал ягаад баруун монгол үндэстнийг ингээд судлаад идэг юм бэ? Би өмнө бас манай бие монгол тайртай нэвтрүүлэгт хүмүүс орж исэн баруун монгол одоо амьдарч байгаа хүмүүсийн баруун монголчуудыг их судлах дуртай. Ялангуяа ус хөвдийн таны гэсэн тэр дөрөв байд гэд судлах сонирхолтой гэсэн. Тэдний ер нь онцлог нь юунд байдэ? Таны судалгаанд яг ямар хэсэг нь онцлогдож орсон юм? Аа, онцлог. Онцлог. Ну, ин сэдвер хинч бичэгуй. Юч бичэгуй. Баруун монголчуудын тухай юу бичсэн бэ? Уламжлалт. Вот Улаанбаатарт 12 онд монгол улсын уксатны зүй гурван бодь гарсан. Гурудугар бодь миний бодлоро тэнд гурудугар бодь бару монголчууд ойрат монгол лын тухай уламжралт соёл бичсэн, тайлбарж бичсэн. Орчин үеийн процесс бичэгүй. Орчин үеийн хамгийн сонир холтой энэ бол орчин үеийн трансформация. Орчин үеийн трансформация, тэ. Одоо Улаанбаатар таарын нэг сая талын зүх хүмүүс бар камдарчин, тэ. Бусад Монголд үлдэсэн нэг сая талын зүх мянг хүмүүс амдарчин. Гэвч заримда бару монголчууд зундух хүмүүс нүч ирсэн Улаанбаатарт. Бару монголс Улаанбаатарт ирээд, эннелэк ру орсон, их дэд сургуйд орч сурсан. Заримда буцаж ширсэн бару монголд. И үргэлч энэ бол худургун. Хидзэ Улаанбаатарт хүмүүс амдардых гэж харюлч болохгүй. И одо орчин уэн ямар трансформация хүмүүсін ухамсарар. Уршулт. Ямар уршулт байдавэ. Вот им был с них кто орчин но я не процесс хоер мянг арчлан арчсан хувсгалс хоеш ю болсон вэ ну ерин он и мянг и сензу ерин он и ю байхик гич би медне а одо одо хиде арун наймут он арун наймут ю байх я гэт адилхан хувцтэ европ хувцтэ магдгу европ хухамсар адилхан солонгус ду сонс чин монголд Улаанбаатарт залу монголчууд яг гэж тэр урин ястны талар медекве ягод вот ягод та алтай урынха да алтай урынха ягод та
Алтарь махаа гэж мэдэх вэ? Юу үлдээсэн вэ? Ухамсар үлдээсэн. Хувцас бахгүй бид нар гэр уламжлалд гэрд амьдардаггүй. Хувцас бахгүй уламжлалд дүү туудлахгүй. Юуж бахгүй гэвч ухамсар үлдээсэн. Гэвч тэр сэтгэлгээ л өөрөх нь ясны тодорхойлох сэтгэлгээ л үлдээсэн. Ясны тодорхой. Ну, овок шо овгин туха овгос овок овгос их медел авч полна. Усл, но гэвч ин мянки сузу ирин он овок социализм, но яд байгат хумус овгин туха Джохан Марцан. И тэндэс овгин медел холмхсан. И одо Иргини он имлех то овок бичсен, гевч ин дзуф овок, исвел буру овок митх куйте. Ин бол ненадежно, найдваргуй. Найдваргуй. Та хэдэн оноос эхлээд одоо Пилхан овын нэрэмжит сургуульд багшилж эхлэв? Хүүхдүүдтэй ажиллах юм ямар вэ? Ну, ин сургалтын жилис. 17-18 сургалтын жилис ажиллаж хэрсэн. Пилхан манай сургууль юм бол Пилхан эдин засгийн Пилхан овын нэрэмжит орос улсын эдин засгийн их сургуулийн салбар. Салбар бол дэд сургууль. Салбарын дэргэд Дун сургуль бага. Дун сургуль мянг хоэр дзу 40 читай, а дед сургуль барг хоэр дзу оютнтэй бага. Энэ сургуль яг чинээ сургуль сургуль? Тэ, тэ. Энд мянг хоэр дзу юу? Тэ, мянг хоэр дзу 40 читай, хүхтэй. А, тэ. И ушо, энэ мянг хоэр дзу 40 читай сгадан, ушо хоэр дзу оютнут. Оютнут. Пилхан овын нэрэмжит сургууль одоо чи Норс 3, Орс 14 гэдэг юм уу? Энэ сургуулиудаас юугаар онцлогтой байдаг? Онцлог? Ну, нэг дугаарт, гуру дугаар дүн сургууль энэ бол ямар программар ажилдах вэ ойлгож чадгүй. Манай 14 дүн сургууль энэ бол онцлог посольство. Элчин сайдын дэргэд бага. Энэ онцгой. Их дүн сургууль. Манай сургууль шууд орсын холбоон улсын программар ажилдаг. Бүх багшнар орсоос, бүх хичээл орос хэлэр. Ну, манай сургуульд орос хэлэр хичээл згадан ушу монгол хэл, монгол уранзы хэл бага. Энэ бол завол, монгол улсад бүх сургуульт ингээд бага. Но онцлог энэ бол орсын программар. Бүх хичээл нь орсоор орсон гэсэн үг шүү дээ. Бүх хичээл. Зөвхөн монгол хэл, монгол уран зохиол хоёр монгол орт. Монгол бичиг шүү бага. Та 2008 онд Монголд ирэхээс өмнө Монголын талаар ямар мэдээлэлтэй байсан? Мэдээлэлтэй? Тийм. Монголын талаар юу мэддэг байсан та? 2008 анх Монголд ирэхээс өмнө. Аа. Бух ите бух бух те ю номт бичсен ин магд буру алдат те ин дирхэн джинхэн амдрал утсен харсан джинхэн амдрал джинхэн хумус те тэнэлсэн джин вот ярч эхэлсэн монголор танд одоо монголд амьдрахын хамгийн сайхан юу вэ хамгийн сайхан бух монголд Орондо. Монгол орн чинь одоо Улаанбаатарт. А Улаанбаатарт хийх цагаар нь Улаанбаатарт өнгөрүүлж байгаа тийм. Ну хэрвээ амжвал би хувсгуул дээр очно. Хувсгуул дээр хоёр удаа байсан. Шо Бору Монголд Сулин үед 14 онд Бору Монголд байсан. Одоо энэ зүнд би явмар. Баруун аймгууд руу юу? Тийм. Хувс аймаг. Ну он бол хамгийн сайхан Улаанбаатарт хумус мини монгол найзууд мини болдоор мини хумус хүүхдүүд би одоо зундо олон цаг хүүхдүүдтэй байгаа энэ бол мини шин мэдлэг хүүхдүүдтэй би авна хүүхдүүд яриад хүүхдүүд энэ бол үр ертөнц
Би зөвхөн өндөр настай хүмүүстэй ярьсан. Ну өндөр бишээ, ну 50 настай хүмүүс, 50-60 настай. А одоо хүүхдээ, хүүхдүүд юм бол энерги энэ үр ертөнцийн үр дүлхий, шин дүлхий. Монгол хүүхдийн онцлогийг та юу гэж бодож байна? Онцлог. Ямар онцлогтой гэж жишээ? Дисциплина, анхаралтай сонсчин бүх зүндо асууд бага. Нандас зүндо асууд асууд так. Чимегу багат намайг анхаралтай сонсдог. Ну, үр. Орос, би оросод дүн сургуй ажилсан. Би как это харьцуулж болно да харьцуулж болно. За Монголд амьдрахын тэгвэл бэрхшээлтэй зүйл танд бий юу? Улаанбаатарт ч юм амьдрах хэцүү зүйл танд санагддаг уу? Хэцүү зүйл бий юу? Улаанбаатар хэцүү юу хэцүү? Юу хэцүү те? Юу хэцүү вэ? Ута? Ута ин хэцүү, хамгийн хэцүү. Температур, климат. Температура цахагар ингайгу, би Сибирис ингайгу. Одо дуч градус дошот, углунос арун гайгу. Цас барг бахку им бол гайгу. Хамгин хитсу им ута. Одо би инт баянзурх дуракам дырчен, индес ойрхон увлину ет би одо анхны уда ин олон их ута харсан, джинхен ута. Умнут би тумурзаман тен Андерсен тен барг бахкой. Вот ута им херви дзунду аджилтей байфал ута хархкой. Аджил, аджил. И одо хидзе аруник сарас эхлет, те цаган сарас, цаган сарас дара дус чин, те ута. Одо почти скоро закончится, одо дус чин. Утхгүй одоо цагаан сар болно. Та ер нь уламжлал баярыг яаж тэмдэглэдэг вэ? Наад ам цагаан сар гэдэг. Ну цагаан сар Улаанбаатар терэт миний найзууд надад хэрсэн. Чамд дэл хэрэгтэй гинэ. За дэл хийсэн. Ну дэл энэ бол маш их удобная тафта, хувцастай тафта. Би цагаан сар до зондо надас ахта ихчтэй танилсан, ин миний өнгөрсөн өмнөд их сургууль байгаад тэнд багш нартай уулзах хэрэгтэй. Миний бусад найзууд өмнөд уфс аймаг амдарсан, одоо Улаанбаатар терэд их хүмүүс, ин хүмүүстэй бас уулзах хэрэгтэй. Ну, энэ бол уламжлалт Амар байна уу? Бусад программтай бүгд адилхан. Монголд шууд шиг адилхан дээ тэмдэглэнэ. Надам, Улаанбаатарт надам хэцүү ягд гэвэл зүндөө хүмүүстэй. Би уфс аймагт никуда надам дэр байгаад, тэн бүх барилда Морин урилдан ишо ин сум нам сум ин гуру хисек ник газар байсан. Бух ин харж болно, ник цахт харж болно. А Улаанбаатар стадион дэр брилда урилдан морин урилдан ишо фу арун хоэр онт би тише море харах гич явсан. Тэнд пробка, машин зондо. И, в общем, я торгатый. Торгатый аял. А вот херве джинхен надман харвал худо орох хэрэгтэй. А умну арунтав он би надман уед. А, надман уед, он был амралтын удрут. Цугар аял болч болно. Хупсугулдар би явсан. Тэнд вот. И цагансарын уйет это аял нудрут. О, амралтын нудрут. Херве амжвол ургадзар харх гэж явна. Та ер нь амралтаараа
хаагур хаагур айлсан бай Монголын. Амралт. Ну одоо энэ жилд, энэ сургалтын жилд миний бодлороо надад анхны удаа жинхэнэ зүүн амралт бага. Өмнөд энэ амралт байгагүй. Ямар анжир, маджир диссертац бэлгэсэн, дада диссертац хамгаалж бэлгэсэн, бичсэн, хийсэн. Одоо амралтын удрууд бага. Зургаан дугарсаарас эхлээд амралт. Эхлээд амралт бага би баруун Монгол торно. Танд ер нь тэнд одоо Ус аймагт, Ховд аймагт очихоор юу тийм гоё сонирхолтой байх вэ? Хаагур хаагур очиж гэнэ. Ус аймаг хамгийн гоё миний бодлороо. Ховд хотод ну их нур, харус нур энэ гоё. А Ус нур урак нур. Урак нур, сагил сомон, турган сомон, тэнд и ул. Там, в общем, тэнд хамгин гой. Мини балор хамгин гол гадзар, хамгин гой гадзар ин бол урак нур. Урак нур ин ойрхон. Байс, ну, байс. Уфсад ол очичагагу. А, би ол ховдад очичагагу. А, уфсад хизэж байгагу. Вот, зарим, одо би их сургуль ажилсан, тэнд оютнутай ярсан, багш нартай ярсан, танар хувсгулдар байсан, байсан, гэвч Солонгос байсан, Австралид байсан, Европ байсан, Америк байсан, хувсгулдар байсан, ягад, ягад монголчууд өрийн жинхэн гой харагой, гэвч Европ, Европ байсан, Москвад байсан, Орсот, Байгальнур, хувсгулдар харах ёстой, миний бодор монгол, монгол хүн бүр хувсгулдар харах ёстой. Нэр тийм шүү. Бүшо би Дорнот, Дорнот аймаг байгагүй. Сухбаатар, Дорнот, тэн байгагүй. Од би Явмар. Нэр тийм биш тийм. Би чинь байгаль нуурын дээр байсан ер нь хөсгөл нуурын дээр очиж үзээгүй байгаа. Хүмүүсийн нэг юм биш тийм. Одоо манай улсын хоромт Визгүй, Эджим, Джурам Визгүй. И шүү зондо багш нар хүмүүс зүгээр жүлч нь байгаль нуурын дээр явсан. Ах хөсгөл нуурын байгагүй. Одо хувсгул дэр сайн зам, асфальт, хар зам, сайн зам. Одо явж болно. Яваре. Сайн яваре. Очно, зумаш, тэгэл байху. За, та одо таны цаашдын зорилго байна, цаашид Монгол тэр нь хэр удаа амьдрий гэж төлөвлөж байна, эсвэл дахиад судалгааны ажлаа үргэлжлүүлж байна. Одо цаашид Монгол амьдарч байна. Миний бодлоор одоо цаашид, ну, такую хату тут в лугу бахкуй. Но гевч и реду, и тавин жил, мне был дур монгол там дырчин. До херве, шо дараген диссертас бичвел, монгол там дырдах их ты. Да. Маш баярлалаа. Баярлалаа. Таны одоо судалгааны ажилд бас таны сургуулийн сургууль хүмүүжүүлж байгаа энэ хүүхдүүдэд эрдэм боловсрол олгож байгаа энэ ажилд намжилт хүсье. Баярлалаа. Бидний сургуулийн хүлээж аваад бидэнтэй уулзсан танд маш их баярлалаа. Баярлалаа. За үзэгчтэй би Монгол хартын нэвтрүүлгийн энэ дугаар өндөрлөж байна. Ирэх 7 өнөрт шинэ дугаараар иргэн уулзлаа. Түр баяртай.